За бүгдэнд нь орой мэндүргэе. Арайсаа жоохон хоцорчлоо. 10 минут. За тийм миний яриа мэрэ зүгээр сонсогдож байна уу манайхан. Тэгээд нэг хэлээ түр. Зя тий зах зээл мань яг яах гэдэг талаар бүгд нэг ярилццгаая. Окей. Зя за. Тэгэл яриага эхэлцгээх үү? Тэг хүмүүс орж ирээд. Ер нь бол тэгээд орж ирэх байлгүй. Тэгээд дараа нь болохгүй бол зарим нэг нь нөхөж үзээрэй. Зя. Яриага эхэлцгээе. Арын дуу муу тавиад явах те. Зя. Биткойн, биткойн, биткойн. Унсаар л идэх шүү. За, ерөнхийдөө бол бид нэр яг хаана яваад байгаа вэ? Ер нь яагаад биткойн унаад байгааг бүгд бол мэдчихэж байгаа байх гэж бодож байна. Тэ? За, яагаад унаад байгааг бүгд мэдчихэж байгаа байх? Яагаад тэгэхээр за нөгөө нэг бодлогын хүүг бол 0.5-аар өсгөсөн шүү дээ, тэ? За, тэгээд тэрнтэй адилаар бодлогын хүүг өсгөнгөө за, бодлогын хүүг өсгөнгөө бас одоо 6 сарын 1-ээс одоо нөгөө нэг зах зээлээс одоо холбооны нийт сангийн бодлого нь юу вэ гэдгээр за зүгээр 0.5-аар өсөчлөө одоо 5 сарын 7-нд биш 6-нд ч лөө тэ 0.5-аар өсөчлөө бодлогын хүү дэж өсөгцөн. За тэгүн гутаа 6 сарын 1-ээс сар болгонд 45 биллион долларыг байна штэ. Зах зээлээс татна гэж байгаа байхгүй юу? Яагаад вэ гэдгээр би одоо нэг яар байнга л ярьж гинөө нахиад ярих юм байна. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд корона тэгээ ковид-19-с хойш 2 жилийн хугацаанд сүүлийн ер нь нийт одоо яг долларын зах зээлд байгаа нийт ингээд зах зээлтэй бол долларын 40-с 40 ойролцоогоор 40-д хувийг сүүлийн 2 жилийн хугацаанд ингээд маркет буюу зах зээлд нийлүүлсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь бүр ингээд амар том хөөцөлчж байгаа байхгүй бүр ингээд зөвхөн урд нь одоо иймэрхүү хэмжээтэй байсан бүр 40% нэмснээр бүр ийм хэмжээтэй болдог ч юм уу тий. Тэгээд тэрхээр одоо энэ зах зээлд чинь амар олон доллар ингээд гарцсан. Энэ үед буцаагаад энэ одоо Fed буюу одоо холбооны нийтийн сан одоо Fed буюу те холбооны нийтийн сан маань энэ зах зээлээс буцаагаад ингээд сар болгоо ингээд энэ цацсан долларыг буцаагаад ямар нэгэн аргаар татах гээд байгаа байхгүй юу? За, дуу сул байна. Манайхаа миний дуу хэр байна? За, дуу сул байна гэж энэ хүмүүс дуу хэр байна? Дуу сул байл хэлээрээ. За, сул биш сул тэгээд яг л чүүдээ асуусан хүний өөрийнх нь одоо юунд л байгаа л гэсэн үг тийм. Тэгэхээр энэ 45 биллион долларыг сар болгон татна гэж. За тэгээд би болохоор тэрийг бас сайн санахгүй. 40 нийт 95 биллион долларыг татгүй лүү. А эсвэл 950 биллион долларыг татгүй лүү. Тэрийг харин би харин сайн санадгүй. Ойролцоогоор ер нь ийм их хэмжээний мөнгийг бол татхаар болсон байгаа. Тийм учраас ер нь зах зээл нь ингээд унах байгаа шүү. Тэгээ би хэлсэн шүү дээ. Ер нь одоо мэдээ гарсан. За манайх хэд оны ер нь бол зах зээлийг жоохон хүлээцгээе, ер нь ажиглацгаая гэж хэлсэн. Тэгээ би өөрийнх амир яарч аваагүй те. Харин доороос энэ доор байсан авсан. За тэгээ би та бүхэнд хэлжсэн. За уналтын үед манайханд хэрэг үнэхээр ингээд бидний мэддэг энэ том bearish pattern те. Одоо энэ том bearish pattern доошоо задрал, би энэ задрах үед нь өөрийнхөө авсан coin-осоо 50% зардаг, зарах тийм арга хийнэ. Би бүгдийг зарахгүй. Ерөнхийдөө бол 50% зараад тэгээ дахиад доороос тусч авах зүйлийг хийнэ гэж би урдны вебинарууд дээр ярьжсэн байх. Та бүхэн тэрийг нь сонссон бол үнэхээр bearish pattern мөн доошо задарсан нөхцөлд бид зарж өөрийнхөө эд хөрөнгө хамгаалах нь маш зүг арга. Гэтэ бүгдийн зарна гэдэг бол тэр хэмжээгээр эрсдэлтэй гэсэн үг. Бүгдийн зарна гэдэг нь үнэхээр эрсдэлтэй. Яагаад вэ гэхээр энэ маань өө жоохон унжаснаа буцаад ийш осоод орох боломжтой шүү дээ, тэ. Тийм учраас бид нар ер нь бол хүлээцтэй ханди. За тэгээд задраад ороод ирвэл энэ үед ер нь бол 50% зарцгаая гэд та бүхэн өөрсдөө тийм арга яагаарэ одоо тий эрсдлийг одоо багасгах тэр арга шийдэрэй гэсэн. За тэгээд миний бодлохоор би энэ уналтын үед за би хаана нь авснаа та бүхэнд хэлцгээе. За би энэ цуглуулсан, энд авсан. За ийшээ ороод ирэхдээ ер нь бол болоогүй жоох унаад энэ үед авсан. За тэгээд сүйд энд авсан. За ингээд авахд бол миний нэг харин бол бүх мөнгөр аваагүй мэдээж.
мөнгөөр аваагүй. Мэдээж хэсэгэн мөнгөөр тал мөнгөөр авсан. За талч гэр нь ер нь 40% хувиар өөрөх. За тэгээд нөгөө 40% яг ингээд доошо задраад оронгууд нь энэ үед би энэ үед талын зарцсан. Яг түрүү анит мөнгөнийхөө 50% нь зарцсан баг шүү. Одоо үлдсэн 50% нь би бол ерөнхийдөө бол ахаа жоохон хүлээ. Зах зээлийг ажиглана. 2 хоногт 39 мянгаас тий ер нь амралтын өдрөө 2 3 хоногийн хугацаанд бол тий ингээл амар удаан дор өдрлөө шүү дээ 32,000. За тэгтээ юу л та. За бол яг юм уналтыг хэн болгоно л ярина. Унна гэж хэлээ биз дээ тий. Үснэ гэж хэлээ биз дээ унна гэж хэлээс би дан тэлсэн шүү дээ та нар өстой нэр хүнийг сонсоогүй энэ төр хамаагүй хэн болгон алдаа гаргадаг хэн болгон төгс биш тий. За ийм үед яг хэнийх нь буруу хэнийх нь зөв гэснээсээ биш илүүтэйгээр бид нар тэгвэл цаашдаа яах вэ гэдэг тал дээр маш сайн анхаарах хэрэгтэй. За. За бүгдээрээ өнгөрснийг би яриад үзье. Өнгөрснийг. За тэгвэл өнгөрсөн бид нар яадаг байсан бэ? Та бүхэн ихэвчлэн ихэнх нь ер нь бол нэг яг энэ өсөл төр зах зээлд орж ирсэн баг тийм үү? Яг энэ өсөл төр. Яг энэ өсөл төр зах зээлд орж ирэл энэ үед чи Shiba гэдэг coin чил тий. Shiba гэдэг coin чил 10x хийсэн. Манай хэдэл бас 10x хийсэн тий. Тэгээ та бүхэн яалт гэнэ энэ нөхцөлд орж ирээд яг энэ өсөлтөөр орж ирээд эдгээр coin-ууд 10x хийгээд үдцсэн. Тэгээд цаашдаа ер нь бол ахаад өсөх юм байна гэдэг дүр зурагтай тиймэрхүү бодолтой яг энэ зах зээлд орж ирсэн байх. А тэгтээ манайхан нэг зүйлийг санах хэрэгтэй. Би энэ уналтыг таамаглаж ирсэн. За унаа нааж одоо ингэж хөлөсчихгүй унаад ороод ирнэ. Тэ? За тэгтээ би яг ингэж унчаал ингэж явах байх гэж бодсон боловч эсрэгээрээ унсаар гад одоо хүртэл үнжил байна. За тэгээ бас энэ уналтыг ер нь бол нэг иймэрхүү та бүхэн санаж байгаа байхaltaа нэг иймэрхүү Fibonacci бариад тэ. За ер нь бол энэ хөдөлгөөнтэй адилхан байна. Тэгэхээр нэг ийм уналт орж ирэх юм байна гэд урд нь зургийг нь оруулж ирсэн байгаа. За тэгэхээр одоо тэгтээ өнгөрснийг бодоод яриад үзвэл бид нэр дээр биткойныг 66,000 үед зах зээлд орж ирсэн гэж бодъё. 66,000 биткойн 1 биткойн 66,000 доллар шүү дээ. Ийм үед зах зээлд орж ирч одоо тэгэхээр бүгдээ одоо энэ үед ингээл авах гал яарал фомор болох юмтан байраа зараад байр машинаа зараад биткойн аваад Монгол койнод аваад хүмүүс бүр зарим мөр банкнаас юутай хүмүүстэй зээл аваал те банкусаас зээлмэл аваал хамаг мөнгө Монгол койнд оруулаад тэг үнэхээр ингээд маш том том алдаанууд маш том ингээд амьдралын өөрчлөлт том том зүйлүүдийг хүмүүс хийсэн гэдэгт итгэлтэй бишээ хийсэн гэдэг надад маш олон хүмүүс гэж ярьж ирсэн бүр ингээд яхаа мэдэхгүй байна гэж хэлж ирсэн. А тэгэд энэ үед бид нэг 66,000 доллар дээр биткойныг харж ирсэн. Одоо тэг биткойн яг тэрнээс чинь яг тал буюу яг 50% дээр нэрсэн байгаа байхгүй юу? Тэгээ 52% уналт. Тэгэхээр одоо хүмүүс үл энд амар авч ирсэн энд ягаад авахгүй байгаа. Энийг бас сайн бодож үзэх хэрэгтэй шүү. Энд маш ихээр авч ирсэн энд ягаад авахгүй байгаа. Тэгэхээр нөгөө нэг зүйл байгаа байхгүй юу? Хүмүүс ингээд энэ том өсөлтийг битчээд оо наман хаяа явах гэдэг энд одоо окей авъя гэд. Авч ирсэн. Тэгэд энд ингээд унаад ороод ирэн гот. Өөр нөгөө дахиад унах гэдэг нь авахгүй шүү. Бээр яг энийг эсрэгээр нээдэг. Уналтан дээр баг багаар цуглуулна. Аа мэдээж шууд бүхнгээр нь авах биш. Баг багаар. Та бүхэн аа мэдж байгаа би энэчнээс цуглуулсан. За энэчнээс авсан тий. Зарим койнуудыг энд авсан. Энд жоохон авсан. Ингээд авсан. За тийм ингээд яхаар энэ дээрээс авснаас мэдээж алдагдталтай зарж байгаа л та. Аа тэгтээ би энэ уналтын үе тавхны фантом ямар нэгэн файл койн өдөртэй би бүхэн та бүхэн дагуулж ороод ашиг хийж ийснэ. Бүгд мэдж байгаа тий. А харин сүүлийн үед би юус яагаад ингээд тавхны дагуулж орохгүй яагаад спотер койн авсан ямар койн авсан ингээд авсан гэж хэлэхгүй байгаа вэ гэдгээр яагаад үлийн зах зээл нь яг одоо уналт өсөлт гэдэг чиглэлийн тодорхойгүй байсан учраас яг энэ батер нь дээшээ доошоо гэдгийг бид нар мэдэхгүй байсан учраас юу ч ороогүй шээ. Одоо доош унаад ороод ирсэн. Тэгэхээр одоо бид нэр энийг бас хүлээн. За. За тэг байли. Одоо өнгөрсөн зүйл яриад байли. За одоо тэгвэл биткойн үл цааш та яах вэ? Аа за. За биткойн маань хамгийн эхлээ бидний унж болохгүй шүү, эвдэж болохгүй шүү гэж хэлсэн. Энэ бүсийг эвдцээ. Энэ бүсийг эвдээд
одоо market юу market structure boom харуул LED-ийн lower low хийгээд эхэлсэн байгаа. Lower low хийгээд эхэлсэн. За бүр энийг ч гэсэн ивдсэн. Binance chart, Binance-ийн нэг өдрийн chart-аар харуул та бүр ортол аринаар да. Энийг ч гэсэн ивдсэн байгааз хэдэн pip-ээр ч хамаагүй ивдсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань юу гэдэг тэгэхээр бидний энд дэсэн lower low байсан маань бидний энэ lower low маань энэ lower low-ыг ингэж явсааргаа энд lower high гэж үзээд тэгээд энэ дахиад lower low хийгээд явж байгаа байхгүй юу? Ингээд тэгэхээр эн чинь нөгөө нэг бидний яг нөө сурсан сургалтын дээр суурсан энэ байгаа харж байгаа. Явлаа биш ээ. Уналт орж ирлээ. Bridge битэр нь үсгэлээ. Уналт орж ирлээ. Яг одоо энэ төвшин чинь ингэж яваад одоо тэгээ дахиад уналт орж ирэхээр харж байгаа байхгүй юу? Market structure юу? Structure-ыг харуул. За тэгэхээр одоо юу яана? Бид нар нэг зүйлийг харах хэрэгтэй. Тэр мань юу гэдэг тэгэхээр Bitcoin dominance-ыг харах хэрэгтэй. За, Bitcoin dominance-ыг харцгаая. Bitcoin dominance. За, энд их гой зүйл ажиглагдсан да. Энэ юу гэдэг тэгэхээр Bitcoин dominance-ын ерөөс өсөөчгүй унаачгүй ер нь бол үгүй давхар хамт унсан. Хамт унж байгаа байхгүй Bitcoin dominance. Гэтэ уг нь бол бидний энийг хоёр югаар авч үзнэ. Юу гэдэг тэгэхээр Bitcoin dominance маань нэгт ингээд Bitcoin унжаахад давхар унж байгаа бол окей, хүмүүс ер нь энэ уналтыг уналтан дээр альткойн ер нь зарах, паниктэй зарах нь нэлээд багассан байна. Тэр мань юу гэдгээр альткойн дээр ер нь бол альткойны фундаменталд маш их итгэж байгаа хүмүүс. Тэгээд ер нь унахтаа одоо энэ биткойны уналтаар ер нь бол альткойно тэрч унж байгаа хүмүүс маш олон байна гэж харахаар байгаа. Зя. Биткойно тэрч унж байгаа хүмүүс маш олон байна, тийм үү? Биш альткойно тэрч унж байгаа. За нөгөө талаар юу гэх тэгэхээр нөгөөд хоёр югаар эхнийх нь альткойныхаа фундаменталд итгээд ер нь бол унах болоогүй дуусах болоогүй альткойн өснө гэдэгт итгээд ер нь бол альткойн тэрж унж байгаа хүмүүс байна. Хоёр дахь нь юу вэ гэдэг вэ? Зах зээл, крипто зах зээл маань ерөнхийдөө бол маш одоо юу нөгөө bear market боё те маш одоо том уналтанд арай ороогүй байна гэж. Одоо хоёр одоо юугээр бодох боломжтой байгаа шүү. Dominance маань хамт унсан, Bitcoin ч гэсэн хамт унсан. Тэгэхээр окей. Түл харахан том уналтанд ороогүй юм байна. Уг нь бол ингээд биткойн унаад альткойнод бүр амар ундаг хөхгүй. Тэмүүд альткойноос гарсан мөнгө биткойн руу орохоор доминос нь өсөх ёстой байдаг хөхгүй. Тэгэхдээ тийм ажиллагдааг. Тэгэхээр яг түрүүний бидний яаснаар хоёр зүйлээр авч үзэж болно ээ, болох нь. Тэгэхээр хүмүүс одоохондоо ер нь улаа өсөлт хүлээж байгаа гэсэн бас хүмүүс байгаа. За миний хувьд ч гэсэн би бол талын зараа, талын нэлэн мөнгө болгоцсон стейбл койн болгоцсон харж байгаа. За тийм байна. За. За өөр доллар индексийг бас харагдчих. Доллар индекс манайхаа маш сайн харж ах хэрэгтэй шүү дээ. Өөрөө доллар индексийг харцгаая. За энэнийг юм чи одоо тэгээд наар та. Нөгөө нэг энэ төвшөнд байгаа л нэрс унахгүй. Байгалаа бүр эсрэгээр энэ наар та бүр ингээд пип хитэн пипэр чамаагүй all time high хийц. Нарта all time high хийц. Тэгэхээр энэ маань асуудал л та. All time high хийнэ гэдэг нь маань асуудал болчихж байгаа. Уг нь энэ ч бид нар доош унж орж ирж ийж зах зээл маань унах байтал ер нь бол хэсэгтээ унахгүй дүр зураг ажиглагдаж энэ нь ойр хэдэн сар та. Эсвэл нөгөө нэг мөнгөний хат мөнгөний бодлогын хүүгээ нэмээд ирэх юм чинь. Энэ маань доллар индекс маань улам чангараад явна гэсэн үг хэвхэв. Аа тэгэхээр энийг бүгдээрээ жоохон ахаа жоохон хэд өнөг ажиглалцгаа. Ер нь бол 5 сарыг бид нар юу гэж харъя. Аа ер нь бол спотор маш багаар одоо өөрийнхөө та одоо бэлэн яг зарим бүр дээрээс үлгэртсэн байгаа хүмүүс байгаа те биткойныг дээрээс авсааргаа дөөр альткойныг дээрээс авсааргаад маш олон хүмүүс үлгэртсэн хүмүүс байгаа. Ер нь бид нар 5 6 7 сарыг юу гэж харах вэ гэхээр ер нь бол спотор цуглуулдаг сарууд гэж харуул. Ихтэй ч юу гэж харж миний үед. Тэрний үе гэхээр спотор бид нар маш багаар одоо тийшэлбэл мэдээ дээрээс үлгэрсэн хүмүүс байгаа. Аа тэгээд доороос ерөнхийдөө одоо ингэ дуналд ороод ирээд миний ихлэ харж байгаа өнцөг юу вэ гэдгээр би бол ерөнхийдөө бол яг 30 мянга төгрөг бүр яг ингэ нарда бүр ингэ яг бүр ингэж орж ирээд яг энд оноод буцаж ойх биш ингэж харахгүй байгаа. Би юу гэж харж байгаа вэ гэхээр би биткойныг ахаа жоох унаа. Бүр 27 мянга хүртэл явж боломжтой гэж харж байгаа. Тэгэхээр би buy zone-ыг ингэж тодорхойлмоор байна. Ерөнхийдөө бол нэг энд
Энийг бол би бай зон гэж харж байгаа. Энэ бол худалдаж авах одоо зон буюу бүсүүд. Тэгэхээр одоо ингээд жоохон үлдсэн. Одоо нэг 3000 биткойн 30000 доллар доош унаал тэгээд ер нь бол ингээд унахаар газ. Ер нь бол мэдээж энэчнээс жоохон өсөлт орж ирэх нь тодорхой л доо. Яагаад гэвэл шууд ингээд унчихгүй. Ийм унжил агаал зандаа засвар хөдөлгөө оруулна тий. Тэгэхээр одоо энэ засвар хөдөлгөө одоо энэ ингээд би ингээд зурсан байна л да. Нэг ийм петер нь үзчихээ за одоо энэ дэжээ задруул тий хэсэг юм уу тий. Одоо энэ ажиг хөдөлгөөн энэ өсөлтийн тренд энэ жижиг цагийн засвар хөдөлгөөн нэг уналтын засвар хөдөлгөөн нэг жоохон ашиг авчих гэсэн байдалтай хараа сууж байгаа. Тэгээ энэ дээр арилжаанд орох үгүй одоо хондоо шийдэгөө байгаа. Ер нь бол зурсан хүлээж байгаа. Тэгэхээр энэ одоо үнхээр нэрээ маш ойртсон байгаа байхгүй юу? 32,000 29,000 тийм үнэхээр ойртсон. Тэгэхээр энэ уналт орж ирсэнээ буцаж засвар хөдөлгөөн орж ирээ дахиад уналт орж ирэн шууд ингээд явчих бас боломжтой. Тэгтээ бол ихэвчлэн ингэж явахгүй байгаа. Мэдээж засвар хөдөлгөөн оруулж ирнэ. Тэг хүмүүсийн хуурч окей энэ зөвсөн окей энэ зөвсчихэж штэ яг нөгөө тэнд буцаад доош ордог тийм бас боломжтой учраас тэгэхээр би энэ дээр юу юм бэ гэхээр ер нь бол 5 6 7 сар ер нь бол спотор цуглуулах сарууд юм байна. Чигкэн хүрт байгаа мөнгө баг багаар хуваагаад маш олон хуваагаад тий баг багаар хуваагаад ер нь бол хөрөнгө оруулалт маягийн зүйлийг харж байгаа дараагийн өсөлтийг байруул дээр авах гэж бодож байна. Миний хувьд бол за за тийм байна. За тэгээд мэдээж би фьючерс ялж байгаа нөтэй хийн биткойн дээр за ийм уналтын үед манайхаа мэдээж альткойн дээр хийж болно. Фьючерс ялж байгаа, спот ялж байгаа бүгдийг тэгтээ ийм уналтын үед маш одоо том хөдөлдөг одоо гой гой хөдөлдөг одоо хөдөлгөөнүүд болохоор биткойн, этериум хоёр дээр л байгаа шүү. Тэгэхээр та бүхэн фьючерс ялж байгаа хийдэг бол биткойн, этериум дээр гой гой тэгээ паттерны зурж байгаа тий жижиг цагийн засвар хөдөлгөөн лонг да том цагийн өнцөг хөдөлгөөн шорт ч юм уу ингэж барьж аваад гой гой ялж байгаад бас байгаа байх. Тэгээ сайхан гой зурга зураа тий үнэхээр ингэж яваарэ гэж хэлий. Зя. Зя өөрчм. За тэгээд нэг гой зүйл нь юу вэ гэхээр яг одоогийн биткойны үн 32,000 шүү дээ. 32,750. Энэ юу вэ гэхээр энэ маань өөрө бид нар яг одоо авбал шүү дээ. Зур жишээ шүү. Би шууд аав гэж байгаа юм биш. Яг одоо авбал Tesla шүү дээ. Elon Musk-ийн Tesla компани. Tesla компани яг одоо бас өөр ингэсэн биткойн авсан байгаа шүү дээ. Тэр маань хэд дээр авсан юм хэрэг 32,000 33,000. Ер нь дундаж өмнө 30,000 33,000 дээр байгаа. Энд дээ. Tesla яг энэ өсөлтийг аваад энэ өсөлт орж ирсэн чи Tesla-гийн хаха. Tesla компани биткойныг аа энэ болохоор биткойныг юунд авсан? Аа нөө нэг Tesla машины худал Tesla багтдаг нь худалдаж байгаа биткойн төлбөрийн системээр болгож чаасан чи юу байхгүй. Тэгэхээр яг өчиг жишээ шүү. Ашууд авах гэж байгаа юм биш. Яг одоо бол бид нэр Tesla гэдэг компаниас хямдхан авах гэдэг байхгүй. Бара Tesla гэдэг компанитай адилхан авахар тиймэрхүү төвшөнд ирж байгаа гэж харна. За ирээдүйд би болохоор яагаад энэ зах зээлийг орхихгүй ер нь бүх койно заарад яагаад ингэ яахгүй гэдгээр би энэ крипто гэдэг зүйлийг итгэдэг учраас крипто гэдэг маань өөрөө энэ блокчейн крипто койнод яг койн гэж ярьж байгаа болохос энэ ард талд надад төслөд байгаа шүү дээ. Энэ зүйлс ирээдүйд бидний амьдралыг өөрчлөн гэдэгт итгэдэг учраас би энэ зах зээлийг орхихгүй улам зурлаад улам яваад улам шинжилгээндээ хийгээд койнодаа судлаад ингэ явна. Тийм учраас та бүхэн би та бүхэн юм уналтын магадгүй бид маш том bear market-ийн өмнөж орж яж болох юм. Тэрийг бол хэлж мэдэхгүй шүү дээ. За бүгд энийг харъя. За битцам ингэ харахад магадгүй бид нар маш том одоо тий одоо ингээд 19 онд за одоо энэ үе ашиг тий одоо энэ all time high хийснэ. Энд ч тэгчнэ all time high хийгээд энэсээ ихэж all time high эвдэхэд ойролцоогоор 3 жил болж байгаа байхгүй 1090 өдөр. За магадгүй энд all time high хийгээд all time хийгээ дахиад all time high эхдэх юмд бол 1000 өдөр болсон. Энд чсэн all time хийгээ дахиад all time high эхдэх юмд бол дахиад 1000 өдөр болох юм. Хин мэдлээ хинч мэдэхгүй шүү дээ, тэ. Ийм урт хугацаанд явчихмаагүй. Тэгвэл нэг зүйлийг анаарай. Ийм урт хугацаанд явж байгаа ч ихсэн энэ зах зээл минь хартай. Уналт орж ирсэнээ, өсвөл дуналт өсвөл дуналт стандаа ээлжилж явсан байгааз. Энэ бүхэнд бид нэр ашиг хийх боломжтой. Мэдээж юу вэ? Мэдээж бид нэр сайн зурга зураад сайн одоо анализ удаа хийгээ те тэгж явна. Тэгэхээр ийм урт хугацааны бас уналт ороод ирэх ч бас боломжтой.
орж ирэх боломжтой байхгүй юм. За. Тийм учраас бид нэр зүгээр одоо зүгээр хөрөнгө оруулалт гэдэг талаас нь хараад арилжаанд оруулах хэрэгтэйгүй байх гэж бодож байна. Миний хувьд бол зүгээр бидний ямар нэгэн компанийн хувьцааг авч байгаа юм шиг те. Ямар нэгэн компанийн хувьцааг авч байгаа юм шиг л арилжаанд арилжаа биш хөрөнгө оруулалт маягаар жоохон энэ зах зээлийг харуулах хэрэгтэйгүй болов уу гэж харж байна. За. За мэдээж энэ үнийн хэлж байгаа зөв зөв спотор мэдээ 102 доллараар 100 200 доллараар аваад ашиг ингээд худлаа. А тэгтээ тэрийг тагаа өөрт мэдгэдэггүй мөнгөөр 100 200 доллараар ингээд саар болгон ч юм ингээд баг багаар аваад ирээдүйд эн чинь те дараагийн bull market дараагийн өсөлттэй үед ирэхэд бол энэ маань бас маш том ашигийг өгөх боломжтой шүү бас. Тэрийг бас сайн бодож үзээрэй. Зя өөрч миний ярих зүйл чи юулээ? А за тэгэд энэ 5 сарын 11-нд үлээ 12-нд үлээ бас CPI байгаа юм билээ. CPI мэдээтэй тэр мэдээг бас харах ёстой бид нэр. За тэрийг харцгаая. За today tomorrow. За 5 сарын хаана? За энэ. За Америк цагаар 5 сарын 11-ний 8 цаг. Тэгэхээр Монголын цагаар 11-ний орой юм уу? 11-ний. За би нэг тодорхой 11-ний орой лөө 12-ний орой юу? Тодорхой хэлье. Бараг 12-ний орой байхдаа орой 9:30 минутанд CPI боо энэ бас нөгөө нэг юу штэ. Инфляцийг бас тодорхойлох боломжтой хамгийн одоо ойрхон гардаг одоо юу те? Мэдээ. За энэ болохоор юу гэдэг? Бид нар энийг харах хэрэгтэй. Энийг. За инфляци яг өмнөх 8.5 байгаа байхгүй одоо харин өмнө нь гарсан 8.5 байгаа байхгүй. Ер нь бол инфляци те 8.5 та байна гэж ойлгох боломжтой. За тэгвэл энэ одоо нөр forecast нь болохоор юу гэдэг ихэр одоо ер нь бол хүмүүсийн ингээд төлөвлөсөн те ер нь бол харцсан байгаа магадлал гаргацсан 8.1 гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо өмнөх үеэсээ буурсан гарч ин тийм үү. Тэгэхээр ерөнхийдөө бол за үнэхээр ингээд 8.1 ч юм уу 8.1-ээс доошо ороод руу бас тэр хугацаанд хэсэг юм бас хүсэлт орж ирэх боломжтой гэж харж байгаа. Тийм учраас 12 жилийн дөрөвдүгээр орой юм уу? Дөрөвдүгээр оройны бас 8:30 минутанд бас нэг мэдээтэй гэдгийг манайхан нэг хараарэ. За. Биш 8:30 минутанд 8:30 минутанд мэдээтэй. Тэрийг маш сайн хараарэ гэж хэлий. Тийм, окей. За тийм яг энэ хүртэл миний орн бол бэлдсэн. Та бүхэндээ хэлхийг хүссэн зүйлүүд бол ингээд дууслаа. За тийм нада 7 хоног, сүүлийн 7 хоног биткойн 14%, 14.5% унжаахт бол тийм пост койнуудын ярда бараг л адилхан. 14.2, 14.7, 14.3 дот гэхэд л 19 за доочх юмсан BNB 14 нь бол биткойнтэй адилхан удаа байгаа байхгүй алткойнууд маань. Тэгэхээр энэ маань нөгөө түрүүний яриад байсан. Ер нь бол алткойнуудын фундаменталд хүмүүс нилээн итгэж байна гэж харж чинь те. За тэгээ луна ягаад их ч унсан бэ гэдэг луна бүгдээр харцгаая. Луна ингэсэн баг шүү. Binance дээр бүгдээрээ UST бүгдээрээ мэдэн те UST-г. Binance дээр UST болон UST-ийн USD-тэй харьцаа мань өөрөө унаад ороод ирсэн юм нар да. Уналтанд орсон. Энэ маань юу гэж байгаа гэхээр маань болохоор ер нь бол Terra буюу лунагийн блокч экосистем дээрх ер нь коинуд маань ер нь жоохон гангаж эхэл ганхаад тэгээд ер нь бол луна маань ер нь жоохон уналттай байгааг илэрхийлж байгаа шүү. Гэхдээ унаж байгаа ч гэсэн эцээцд одоохондоо тий яг маркет стракчер харуул арай ол юу дуусаагүй байгаа. Арай нөгөө нэг тренд бол эргээгүй байгаа шүү. Окей. Тэгэхээр харчлаа яах нь. Үнэхээр энэ зүйлээ яхиж лунагийн экосистем лунагийн одоо та артлын хүмүүс нь энэ талаар арга хэмжээ аваад бутаж энийг тэнцвэрлэх нь үгүй юу гэдгийг бол бид нэр харах хэрэгтэй. А тэгтээ бол унаа маань тэгтээ амар гоё төслүүдийг та бүхэн бүгд надаар хэлүүлдэггүй мэдчихэж байгаа хэрэгтэй те. За асуух асуулт байвал гоё комент бичээд асуугаад асууж болно шүү. За тэгээ би өөрөө хэлгийг чичлээ.
Окей, за манай асуулт асууж бид нэг гоё юм харуулъя. Тэр мань юу вэ гэдгээр ер нь бол ингээд өнгөрсөн фундаментал ер нь бол ингээд өнгөрсөн зүйлийг харахад энэ нэг юм байт юм байна л да. Би бас түрүүхэн л харсан л да. За бүгд Fibonacci татаад үзье. Fibonacci татаад энд нэг юм байт юм байна л да. Тэр мань юу вэ гэхээр ер нь бол ингээд одоо энэ л 7 хоногийн биткойны чарт байгаа байхгүй юу? Өнгөрсөн 11 12 оноос хойшгийн 12 оноос хойш одоо өөрөлт ингээд 10 жилийн хугацааны биткойны чарт байгаа. За энэ дэр ингээд нэг юм байт юм байна л да. Өмнөх all time high-аас all time low хийгээд энэ би буруу авцсан байх шүү. Би буруу энэ биш энэ шиш. Окей. За өмнөх all time-аас дараагийн одоо нэг хамгийн доод түвшин гэж ярьдэн шүү дээ. Одоо энэ нэг all time high эвдсэн байж тээ. Биш энд нэг all time high хийсэн байж тээ. Энэ all time high хийснээс дараагийн унсаар гад дараагийн lower low энэ түвшин ингээ холбоод үзэхэд нэг юм байт юм байна л да. Одоо хата эн Fibonacci 1-с 1.1 зооны 1,081 61 гэдэг энэ түвшин маань өөрөө бас ингээд дараагийн маш том одоо юу болtiin байна л да. Одоо нэг support line. За энэ нэг ингэ болсон байгаа байхгүй. Энэ түвшин яг ингэ болоод тэгээ дараа нь хизээч яг энэ түвшинд дахиж ирж байгаа үү гэж байгаа байхгүй. Энэ бол дандаа өмнөх all time high-ыг ч удаа тооч хийгээгүй. Гэхдээ мэдээж энэ маань хязгаартай. Ягаад бол хоёрхан ингээд all time high cycle-ийн юг бид нар харж байгаа учраас. За ингээд харахта энэ ч гэсэн ингээд яг энэ түвшиндээ ирсэн байгаа хөө. Энэ түвшиндээ ингээд support аваад тэгээд ингээд явж гээсэн. Тэгэхээр магадгүй ахаад энэ түвшинд ирээ. Би ягаад нөгөө нэг түрэн buy zone энд байгаа вэ гэж хэлэхээр магадгүй ахаад энэ түвшинд ирээд магадгүй буцаад ийшээ явах ч юм дэрий хэлж мэдэхгүй. Тэгэхээр бид нэр юу нэг жоохон ажигласан байдлаар хөрөнгө оруулт маягаар. За тэгээд мэдээж futures арилж хийдэг хүмүүс маань futures арилж байгаа нэрээ Bitcoin, Ethereum-ыг юу нэг голдуу болгоод тэгээд арилж байгаа хийгэрээ гэж хэлмээр ба шүү. За Зя тийм ээ. За асуух асуулт. За GMT юу? GMT ятах. Зя манай хан төрүүлж чадах даа. Газ нэг юм байна. Тийм окей. За GMT-г юу гэж бодож байгаа вэ гэхээр за GMT. За би энэ дээр харсан баг. За GMT дээр за манайхан бүгд мэдж байгаа шүү дээ. Би энэ өсөлтийг таамагласан тий. Энэ өсөлтийг таамагласан. За одоо тэгээд энэ өсөлт маань ерөнхийдөө бол унжаага. Тэгээд би нэг хэлсэн шүү дээ. Ийм том одоо тренд 5 нөгөө нэг relative wave-ийн 5 хөдөлгөөн явц. Одоо тэгэхээр ABC орж ирнэ гэсэн. Тэгээд энэ маань одоо ABC юм л явж байгаа шиг байна. За GMT бол одоо тэгээд ABC ер нь бол тэгээд биткойноо дагаад онхол авах гэж харж байна. Тэр уснанд арай л хөссөн байгаа. Магадгүй хөөсж ийж болно тий. Мэдээж одоо тэгээд нөгөө coin яаж байгаа юм бол GMT-гээс гадна нөгөө нэг GMT application-аар ашиглаад
нөгөө GST гэдэг койныг олборлдог үсттэй. Энэ койн нь яаж байгаа? Аас нэлээд онжээ те. Энэ койныг олборлоод тэгтэгтэй энэ койн маань 8 доллар хүрч ирсэн юм байна. Тэгээ одоо буцаж унаад хийдвэрч байгаа. 4 доллар. За GMT бол би бол дахиад жоохон унахлах гэж харж байна. За тэгээ эхний хэлбэр үүсэн энд бол нэлийн хүчтэй суппорт байгаа. Энд төвшинг яаж тогтоох нь үгүй н харцгаа. Тэгээ энд бол бишп дээр нүсэл явсан байна тийм үү? Энд бол бишп дээр нүсэл явсан. Я бүрштэн үс явсан байна. Тэгээд энэ спорт төвчөндө бүр энэ арилгачи одоо бүгдээрээ биелээд өнгөрсөн юм чам. Окей. Окей, энэ төвшин. Энэ төвшин сүлэн дээ. Энэ төвшин дээр ямар хуу реакшн үзүүлж байна. За дараагийнх нь GMT энэ биткойн уултын гол шалтгаан. За гол шалтгаан түр хэлсэн баг шүү. Ер нь бол зах зээлдх мөнгөийг биткойн яг дан ганцаараа унаад байгаа юм биш шүү дээ, тийм ээ. Биткойнс л бас Nasdaq, US 500 бүгд унаж байгаа. Тийм үү? Бүгд унаж байгаа. Тийм учраас энэ биткойн гэдэг чинь бас нэг өөр юм гэсэн бас бид нар одоо биткойн хүмүүс хэрлэн хөрөнгө оруулалтын хөрөнгө оруулалтын одоо юу нэг төрөл болсон шүү дээ. Биткойн маань хүмүүс хөрөнгө оруулдаг болсон. Тийм учраас н хамгийн том Nasdaq, S&P 500 эдгээр ингээд хувьцаануудаар унахаар юм бол биткойн маань дагаж унахаас аргагүй. А тэгтээ хизээ нэгэн зэрэгт Nasdaq-аас тустай хөдөлдөг болох боломжтой. Тэрнийг хизээд нь хэлж мэдэхгүй. За тэгээд ер нь бол том эдийн засгийн өөрөө том эдийн засгаараа ер нь бол нэлийн одоогийн зах зээл маань нэлийн унттай байгаа учраас ер нь бол хүмүүс хичээжтэй зах зээл чинь хүмүүс хөдлөгдөв шүү дээ. Тийм учраас хүмүүс маань ер нь бол унагаагаад байгаа. За тэгээд ер нь дөрван анх хэлсэнчлэн зах зээлээс доллар татах гээд тахад энэ маань өснө гэсэн бас боломжтой биш ээ гэж хэлээд байгаа юм шүү. За. Окей. За дараа нь. За зил. За зил дээр би одоо шинжилгээ бол байхгүй байна. Тэгээд өөр нь бол гойлсод очирсан юм байна тий. Энд тэр нь бол ер нь бол хайр хай энд бол хайр хай хийцэн л юм бэ. Энд бол хайр хай хийцэн. За тэгээд энэ төвшин гэвдэж чадах. Энэ төвшин гэвдэхгүй л бол тэгээд дахиад дэше явах боломжтой л. Сайхан зургаас орол блэж л байхгүй юу. Окей. Дэпи одоо ингээд alt coin-аас илүү тэгээд зөвөр биткойн, этериумыг л харчаараас харчаасаа л гэж үсэж байна. Ер нь бол өөр coin-ийг тийм ил байх гэж бодож байна. За энэ trading view-ийн background-ийн boxing яаж ярих вэ? Ер нь бол миний бичлэг орсон байгаа шүү. Бичлэгээс ороод үзээрэй. Бичлэгтээ trading view дээр хэрхэн ажиллах нь ажиллах уу бүх юм байгаа. Тэрэн дээр хойдлын greed гэдээ байгаа. Тэрийг ярилгаараа за. Энэ нь энэ нар та greed гэд, wedge greed line, horse greed lines гэдэг энэ хоёрын бүгдийн зөвхөн 0 болгоч тэгэхээр энд болно. За эйда. За эйдэ дээр надад шинжилгээ байхгүй дээ хари. За эйдэ маань тэгэл унаал штэ тэгт. Дараагийн төвшин хаана вэ? Юу юм биш үү? 50 цент биш бүр 40 цент зүрх төрөх боломжтой юм биш үү? Энд чи одоо тэгээд яг энэ төвшөнтэй одоо өдрийн чартал авъя л да. Яг ихдээ бол энэ төвшнгөөс нааш энийг ч нэг тогтоох юм байхгүй шүү дээ. Яг энэ хаос. Энд бол хаос юм шүү дээ. Энэ төвшөнд л хаос юм шүү дээ. За гэтээ ADA гэдэг coin 40 цент төрнө гэдэг мандаг л яас л. Шон хөдлөгч ин хөдлөгч нэрээ. 3 доллар хүрдэг гэсэн coin 40 цент төрнө гэж бодлоо таа. Тэ? Тэгэлчгүй л нөгөө нэг юу л яаж юм л да. Тэг. Энэ маань ганцаараа өслөө өслөөгөө тэтэрхий хичээсэн ч тэг гой зурагдсан ч гэсэн тэгэл яалчгүй зах зээлээ дагаад хөдөлж юм л да. Тэг зах зээл нь өөрөө нэлээд уналттай байгаа учраас тэр нь хэдэн сар ажиглах хэрэгтэй л байх гэж бодож байна. Мэдээж баг багаар хөрөнгө оруулалт маягаар болгоод ажиглах хэрэгтэй л байх л гэж бодож байна. За, coin анхны үнээсээ дуус урвална гэж энэ
Гэхдээ манайх нэг юм ойлгох хэрэгтэй. Зүгээр л энэ артлын коинуудын үнэн л унжаа болохоос биш. Ерөнхийдөө бол энэ коины төсөл нь бол манайтай ганц зүйл бол байхгүй шүү дээ. Төсөл нь ямар ч энд бол те. Төсөл нь бол ямар ч одоо муудаад бүр те фейлдэд. За фантом сүлд фаундер нь гараа явцсан болохоос биш. Бусад төслүүд бол бүгд л байгаа шүү дээ. Тэрийг бас харах хэрэгтэй. Биткойн гэл те анх та нарыг ингээд 69,000 төгрөөр орсон. А энэ 69,000 төгрөөр биш ээ 66,000 төгрөөр орж ирсэн биткойны фундаментал одоо үр хэнт ч гэсэн байж л байгаа шүү дээ адилхан. Зүгээр л яаж юм. Энэ биткойн гэдэг зүйл өгдөж байгаа үнэн л хөдлөд байгаа болохоос шин энэ артлын фундаментал бол бид нар зүү зүгээр байгаа. Тийм байгаа шүү. Хүмүүс айгаад байгаа байхгүй юу? Дахиад унах юм биш. Энэ төсөл нь ингээд муудаад алга болчих юм биш үү? Би бол хэзээч биткойныг алга болох гэж боддгүй. Яагаад гэвэл хүмүүс энэ биткойн ер нь л ингээд те web 3 за тэгснэ энэ metaverse, play to earn, move to earn эдгээр бүгдийг хамтын мэдсэн байхгүй юу? Та бодлоо та зүгээр та ингээд нэг юм аваад тэрнийг гүйснээрээ өөрөө гүйснээрээ мөнгө олох боломжтой гэд таныг ингээд давхар гоё те тэгээ мотивац өгөө. Тэгүн гоотаас давхар тэрүүгээр чи ингээд бас мөнгө олох боломжтой. Иймэрхүү системийг бий болгоод тийм шүү дээ цаана. Тийә, Solana. Solana маа ч гэсэн ер нь 100 доллар юу? 100 доллар аль дээр хэвчихсэн. 71 доллар. Окей, лоо хийгээл. Та тэгэн. Энд төвшөөрөл хар. Одоо тэгэхээр манайхаа ер нь бол ихэвчлэн ихэнх хүмүүс нь фундаментал ер нь бол техникал зүйл сурцсан хүмүүс байгаа тийм. Тийм учраас одоо бид тэр хөрөнгө оруулалт яаж хийх вэ? Зүгээр л ингээд тодорхой чухал чухал бүсүүд юм тодорхойлол. Тэр үед окей бид гуйл Solana-ыг 50 нэр өрүүлэн жоох аавн, 50 дээр өрүүлж жоох аавн. Оо бүр nice унаад ороод тийм бүр энэ доош унаж орж ирээд энэ 20 доллар ер нь би бас ахаад худалдаж авах гэл ингээд ингээ гой төвшнгүүдэд тодорхойлоод тухайн үед нь одоо яг тухайн үед нь 90 гоот нь баг багаар худалдаж аваад цуглуулах хэрэгтэй л гэж би бол зөвлөж байна. Гэхдээ энэ бол ямар санхүүгийн зөвлөгөө биш. Зүгээр нь би бол хавдаа тэгж хийн. Окей. За, Ape. За, Ape бас нэлээд гоё төвшөнд ирсэн л байгаа юм байна да энэ төвшөнд. За, тэгээд энийгаа тогтоочдохгүй бол дахиад нь доошо 9 доллар молч. Ингээл чухал чухал бүсүүдийн сайхан хүлээ. За, тэгээд биткойноос харчих. Тэгээд түрүүн би хэлсэн шүү дээ. Энэ маань шууд ингэж унжуулсан, шууд ингэж өсөвчихгүй хаа л гэж хэлж байна. Тэгээд мэдээж унжуулж байгаа бол давхар засвар хөдөлгөөн орж ирсэн нэ. Тэгэхээр дахиад нэг явах юм болов гэж хэрнээ. Ер нь бол жоохон ажигласан л дээр байх л гэж бодож байна да. Одоо бол тийм л байна. Тэгээд миний хувьд бол а тэгтээ бид нар эдээч ирээдүг харж чадахгүй те. Магадгүй энэ маань яг энэ дайны үе шиг те. Яг энэ үе шиг. Энэ үе шиг те биднэрт маш гоё. Яг энэ үе шиг дайны үе шиг ингэж орж ирсэн. Буцаад ингэж ийшээ өсөөд явчих магадгүй тэр бол хэлж мэдэхгүй шүү дээ. Ингэж ингэснэ. Явчих магадгүй шүү дээ. Ер нь бол жоохон ажиглаад үтсэн дээр байх гэж бодчих. За, одоо зараа доороос тосно. Одоо жоохон за тэрийг өстэй хэл мэдэхгүй байна. Ингээд юу болохгүй манайха. Яг одоо зараад доороос тосно гэдэг нь надад тэгж асуултсч болно чи ингээд байхгүй. Ингээд бүхэн ингээд те ингээд хутганы 2 эртэ хутган дээр алхаж ийна л гэсэн үг. Юу вэ гэдэг ихэр за ингээд хутга байлаа те. Одоо тэгснэ энд ингээд эртэ мөртлөө энд бас давхар эртэ байхгүй. Тэр нь юу гэх юм хэрэг одоо та энд зарцсан те. Одоо энд зарчлаа. Окей би доороос тосно. Доороос сахиж тосноо гэж бодож байгаа бол ингээд өсөөд дахиад ингээд өсөөд яваад нөө засвар хөдөлгөөн л явж байгаа болно. Өсөөд яваад юм бол хүн ингээд окей оо энэ өсөөд наваа хөрх явчлаа шүү дээ. Явах гээд байгаа юм биш үү гэдэг амар сэтгэл зүйд амар хэцүү байдаг хөөхгүй. Тэгээд нөгөө хүн чинь доор зарчаад эндээ цавхаар болчих. Тэгээд аван гот нөгөө тэнь ахаад ингээд оноод. Тэм уу надаа энд ингээд ав зарснаа ахиж эндээ цаваад ингээд давхар давхар алдагдтал. Тэгээд дахиад ингээд нэг л алдаагаа давхар зараад. Тэгээд би бол иймэрхүүд ингээд зөвлөдөг. Зүгээр л 50-50. Гэтэ одоо бол жоохон оройтсан л байх гэж харж байна. Яг л би энд хэлчихсэн байхгүй юу бишээ. Ингээд ингээд явж байхад за манайхын доошо задар бол би энэ явд 50 хийнэ. 50% зараа 50% байна гэж хэлчихсэн. Тэр шиг. Яа одоо бол би жоохон оройтсан л байх гэж бодож байна.
А тэгээд та бүхэндээ өөртөө л энэ дээр шийдвэр гаргахгүй бол тэгээ би одоо энэ зараа доороос авчих гэдэг нөгөөдг нь ингээд дээрээс хүсч орж ирсэнээ буцаа ингээд авчиж үл хэм мэдлээ хинч мэдэхгүй шүү дээ тийм учраас тэр зүйлгөө л өгч чадахгүй нэ очлаар. Зах зээлд ч нэгдчихлээ. Тэгээд би өгнө. S&P 500 дээр энийг задрахаар арилжаанд орыг хүлээгээд байгаа нөгөөдх нь арай л задрахгүй байх шиг байна. Тэгэхээр би нэг ихэд ийшээ ирээд доош орох юм болов уу гэж бодоод байна. Тэгээд харин яаж арах юм бэ? Төө айц гарч л бай. Окей, заавал асууц үл байна уу? За манайха үнэхээр одоо уурчлаараа Shiba, Meba ингээд өөр альткойныг одоо бол нэг хараад дими явах гэж үзсэн. Зүгээр бидний биткойн дээр л фокуслан дээр авах гэж бодчих шүү яг одоо л. Ер нь биткойн итермиг ер нь бүгд л адилхан уналттай л байгаа. Тэгээд яг одоо төвшин бидний биткойн итермиг биткойныг яах гэдэг нь гэдэг шалтгаалал тэрнээсээ л зөрүүлж ингээд явахгүй л бол бас л тэгээл хэцүү шттэ. Тийм шибаг би эсэлт хийцэн энд энэ төвшөрд л хэж орж ирвэл гоё цуглуулнаа шибад ир энийг ингээд тодорхойлоо тавьчи урд нь би энэ дээр авч исэн байхгүй юу хэдэг онжиж таашаа. Гэхдээ бас нэлээд явах бах өө 61 дахиад 63 онжиж чаас болоогүй юм байна уу? Тин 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 криптогоос босоод бүх маркетуд адилхан онж байгаа шүү. Бүгд адилхан онж байгаа. Технологи зүгээр л ингээл наал наал амжилах хэзээ хааны ааш тусах нь эрүүл хэлж мэдэхгүй шүү дээ. Тийм окей. Өөр асуух зүйл байна уу? Аа за тэгээд USD dominance гэж USDT dominance гэж байдаг. За энэ маань all time high хийж барья. Энийг бас манайхан маш их арга хэрэгтэй. За энэ л all time high хийсэн байна уу? Хийсэн байна. Яг all time high хийгээд явж байгаа юм байна шүү. Тэр хийчих. Энэ маань эснөө гэдэг нь хүмүүс нөгөө би мөнгөө тэгээ нөгөө юу болгож чинь гэсэн үг байхгүй юу? Мөнгөө юу болгож чинь? USDT болгож чинь гэсэн үг байхгүй юу? Мөнгө USDT болгож байгаа гэсэн үг тэгээд. Окей. Окей. За одоо альткойн онцлороо альткойн харж өгөх боломжгүй байна уу гэдэг. Өөр зүйл асуухгүй. Одоо би түрүүн хэлсэн шүү дээ альткойнууд бүгд адилхан байгаа. Бүгд адилхан байгаа. Зөв баг унах их өнөөхөө гэдгээс л ялгаатай гоош бүгд адилхан байгаа шүү. Бүгд ерөнхийдөө бол уналттай байгаа. Тэгэхээр би энэ дээр та бүхэнд юу гэж хэлэх гээд байна гэхээр биткойн, этериум хоёр дээрээ л сайн төвлөрөө гэж хэлээд байгаа байхгүй юу? Биткойн, этериум юу сайн арчгаа, бусд койнууд нь алхамалгаа. Тэгээ бусд койнууд нь зүгээр
яг тухайн үедээ тэгээ харж байгаа л биткойн окей за тий биткойн 39,000 хүрлээ. 39,000 тэр support ирлээ. Үнэхээр окей buy zone юм байна гэж үзчил байгаа л тэгэл ийм нэг гэж байгаа бол тэр үедэн тэгэл өөр юу тий альткойнуудаа цуглуулт юм яа гэвэл тэр бүхэн таа тэгээ та бүхэн өөрсдөө тэр үедээ шийдэр гаргаа. За тэгээд миний хэлж байгаа зүйл бүгд ямар ч санхүүгийн зөвлөгөө биш шүү дээ. Ер нь бол би өөрөө харж байгаа үнцгүүдээ л хэлж байгаа шүү. За. Тийм учраас та бүхэн шийдэр өөрсдөө гаргана. Тэгээд зүгээр авахгүй ч гэж болно. Тэг бол тэгээд та бүхэн өөрсдөө шийдэрээ хичээл. За за ойролцоогоор 1 цаг болж ах шиг байна. Вебинар маань ерөнхийдөө бол зах зээл нэлээд том уналт руу орж байгаа гэж хэлж болно. Тэгээд тэр уналтын төсөглийг бид нэг барих гадах шаардлага хүн хизээч манайхаа хүн хизээч нартаа энэ уналт бид нэг амар айлгасан уналт орж ирсэн. Зүү татсан дээшээ уналт орж ирсэн зүү татсан уналт орж ирсэн зүү татсан уналт орж ирсэн зүү татсан зүү татсан. Тэгсэн дараа уналт орж байгаа их бээр очиод ингээ өсө явцсан байхгүй. Тэгэхээр надаа энэ зүүнүүд дээр хичнээн олон айж паникт зарсан байгаа л энэ эн дээр ч гэсэн энэ зүгээр ингэж хаагдлаа шүү дээ. Маш олон байна. Паникт царсан баа. Тэгээд тэгэхээр юу ч юм гэхээр энэ хүмүүс хизээч энийг доотлын хамгийн доотлын баймж мэдэхгүй шүү дээ. Энийг хизээч олон байж мэдэхгүй. Бид нар тийм учраас заавал ингэж бүр ингэж те хүн гэдэг байхгүй бүр ингэж уналт орж ирэл яг онон гот яг ингэж яг өсөх тэр төвшин бүр ингэж ёроолын байж авахгүй гэдэг. Хүн хизээч ёроолын байж авч чаддаггүй. Тэр юм асан гарга хүн хизээч яруулан байж чаддгүй шүү. Тэгээс хүн хизээч орой дээр нь зарч чаддгүй. Окей. Тийм учраас яадаг вэ гэхээр халимнуу төрт биелээд байгаа шүү. Халимнуу төртөл манайхаа ийм уналт бол халимнуу төртөл ингээд дандаа ингэж үлгэвдэж, үлгэвдэж ингэж авдаг байхгүй юу? Тэр хүмүүс биднээс юугаар алгаатай вэ? Биднээс тэр хүн заахаа нэгт их мөнгөөр хоёрт юугаар алгаатай гэхээр хоёрт бол хүлээцтэй хандаж чаддгаараа. Зөв үедээ айд зөрөгтэй орж хүлээлттэй хандж чаддгаар ялгардаг шүү. За та бүдэрэг нэг ганц халимны юу гарч чад өнөөдөр юм өндөрлцгөө юу бит чарт. Арцгаа. Оо нүү сайт нь юу лээ? bitchart.com билүү лээ. Бит чарт инфо юм болов. А биш үү. За юу байлаа? Мартчихий. Энэ л биштэй. Нөгөө нэг юу байлаа? Манайхан мэдчихэж байгаа юм байна. Бит чарт үл юу байлаа? Тэр мартчихий. Тэгэд ийм уналттай үед нэг зүйлийг хэлэхэд юу вэ гэдгээр ийм уналттай бид нар юу их хэвээр гэдгээр ийм уналттай бид нар улам энэ зах зээлийн талаар илүү судалж, шинжилж, сонирхож, ойлгох хэрэгтэй байхгүй. Тэгчээж бид нар дараагийн өсөлтийг барьж авах боломжтой. Дараагийн өсөлтөөр бид нар юу авах вэ те? Дараагийн өсөлтөөр бид нар яаж чадах вэ? Тэрийг маш сайн бодох хэрэгтэй шүү. За. Bitcoin chart тийм билээ. Марччихээ арай. Bitcoin reach тин энэ ирсэн шүү дээ тий хаана наа тийн яг марччихээр окей 3 дугаар халим минь ямар хөлт гаргасан байна. За манай 3 дугаар халимнаар да цуглуулаа л байна. 36,000 төгрөг 1000-ыг авсан байна. Энд 38,000 төгрөг 1500-ыг зарчаад тэгээд дахиад 38,500 төгрөг ахиж 1000-ыг аваад 64-ыг аваад тэгээд ахиад 36 төгрөг 1000-ыг авсан байна л да. Халимнууд оны бас цуглуулж байгаа юм байна. Өөр ямар алим. За энд Kex Cold Wallet. Kex-с нэлээд олон биткойн гарсан байна. Зарсан юм уу? Гарсан юм уу?
болсон байна л да. За энэ болохоор манайхын доор нэртэй тийш Binance Gold болоод те. За Binance-ийн одоо Birchin wallet байна. За Birchin wallet. За тэгсэн энэ бол хуу хүнийх. За тэг энэ бас хуу хүнийх. Энэ бас хуу хүнийх. За тэгсэн одоо энэ Luna-гийнхаа бүгд эрс. Энэ Luna Foundation байна. Luna Foundation нар дандаа биткойны цуглуулдаг байгааз. За мөсөл дэд төр 41-аас хойш өрн цуглуулд 39 төр цуглуулсан байна. За тэгсэн одоо ашиг гэсэн чинь нар та хасах 21 сая доллар. За ер нь л эдгээр ингээд алдагдал руу орцсон байна тийм үү? Шууд ингээд арчиж болно. За өөр төр 8 дугаар тэгээ марах нэг хэлчихсэн 8 дугаар бит айнаа шууд аваагүй л юм байна тийм. 60 сая төгрөг ерөөс аваагүй нь л лэгэл хам бай. Ах 11 сард хэддээр авсан. Хана. 13,000 дээр авчаад ерөөс тэгээ барай л байгаа юм байна шүү дээ. Энэ бол барай л байгаа юм байна. За окей, тэгээ манайх нэг юм хугай юуг сайн судлаад үзээрэй за. За тэгээ өнөөдрийн лайва энэ дөрөд өндөрлөцөхөйд үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Та бүхнийгаа энэ уналтаар зүгээр ингээд зах зээлийг өргөчих биш, үнээр ингээд дараагийн том өсөлтийг барьж авъя гэж байгаа бол маш сайн өөртөө хичээгээ судлаа, шинжилгээ хийгэрээ гэж хүсье. За тэгээд өөр хэлэх зүйлч байлаа. Өөр хэлэх зүйлч юм. Тэгээд хөрөнгө оруулалт маягаар жоохон хараад үзээрэй гэж хэллий. Хөрөнгө оруулалт маягаар. За тэгээд 5 сарын 12-нд байхад 5 сарын 12-ны орой 8 цаг 30 минутанд бас мэдээтэй байгаа тэрийг болсон хараарэ гэж хэллий. Зие өөрчн. За тэгээ уналтын үед янз бүрийн маш олон хүмүүс өөрийнхөө бодлыг хэлнэ. Би танарт өснө одоо над чинь унна. Зарим ард мянган унна, зарим тэг рүү явна юм ч юм янз бүрээр хэлэх баах. За тэр бүртэн тэгээд та бүхэн гоё синжүүртэй тий шүүлтүртэй хандаарэ гэж хэлмээр. За авсан альткойнууд алга болох гэж за сүүлд нөгөө нэг юу байгаа шүү дээ. Та бүхэн мэдж байгаа их нөгөө нэг Squad Gaming coin гараад $28,000 хүрсэн аахгүй. Нэг coin $28,000 хүрсэн. За тий $28,000 хүрчээ тэр маань нөгөө founder-ууд нь шууд өөрийнхөө мөнгөө алга болцсон байхгүй. Тэгээ шууд тэг рүү явчихсан тийм тохиолдол би хамгийн сүлд мэлдэн. А өөр альткойнууд яг үнэхээр цаа төсөл нь байгаа л бол тэг coin бол байж лээ. За тэгээд нэг зүйлийг хэлэхэд сүлүүд надаас маш олон хүмүүс нөгөө нэг PLC Ultima байлаа тэр койныг маш их асууж байгаа. За манайхан би ингээ криптод орж бараг 2-оос 3 жил 3 жил гарсан болж байгаа. За тийм үе тохиолдолд та бүхэн урд нь мэдж байгаа хэрэг One Coin гэдэг нэг Монгол нэг тийм койн гарч ирээд хүмүүс мөнгө өмөржилсэн тохиолдол байгаа тий. Би энэ бол тиймэрхүүл гэж харж байгаа. Яагаад гэвэл тэр хизээч ер нь койн тий бид нэр stake mistake хийнүүл гэсэн болохоос тэр койныг аваад тэгснээ нүүдэн бас амар үнэтэй байгаа байхгүй биткойноос үнэтэй байгаа 90,000 доллар л 100,000 доллар байлаа. PLC Ultima тааж PLC PLC Ultima байлаа. Нүүдэн бүр 62,000 биткойноос үнэтэй байгаа байхгүй. Зүгээр л хэлээ манайхаа дагцдуулаа. Дагцдуулаа л хэлчихлээ да. Тэгэхэд ягаад гэвэл яг анх орсон хүмүүстэл нилээж ашигтай шүү дээ. За одоо жилийн өмнө орсон дээ. Жилийн өмнө орчоод тэгээд жилийн өмнө орсныхаа дараа нөгөө нэг дараа нөгөө чинь хүн доороо элсүүлээд мөнгө авд тийш доороо элсүүлт юм шиг байгаа доороо элсүүлээд хүмүүс оронгод нөгөө хүмүүсийнхаа тэр орж иж байгаа шинээр орж иж байгаа хүмүүсийн мөнгөг ол хуучин аль эдний орцсон байсан ихэнд орж ирсэн хүмүүстэй л өгнө гэсэн хизээч тэр сүүлд орж иж байгаа одоо орж байгаа хүмүүс бол тэгэл тэгэхээр хэцүү шттэ хэцүү би бол үнхээр нэр энд бол ойр тоо тэмээл авах гэж бодож байна скам ловер авах гэж харж байгаа шүү. Хизээний өдөр танд тэр хүмүүс ч таны авсан мөнгө чинь сарын жилийн 40% л сарын 40% л юм. Тийм сонссон шүү. Жил өлөө сар өлөө 40% гэдэг чийсэн. Аа мэдхгүй өстой мэдхгүй. Би бол энэ дээр л ойр тоо имил авах гэж бодож байна. Тэгснээн нүүд нь ямарч бирж мэддэг байхгүй байхгүй. Тэгснээн бирж гэсэн чинь хитэн аа энэ Coinsbit за Bboyl банк гэдгээр л миний мэдхгүй бирж байгаа. Тэг волюм нь арчаач тий.
Тэгснээ бас манай нэг сайн сурагч энэ дээр хүнээр дамжуулал 2 3 хүнээр дамжуулал шийдчихсэн чинь нөгөө хүмүүс нь өөртөө хуваалт руу авцсан юм ясны тиймэрхүү тохиолдол гарсан байлээ. Тэгээ та бүхэн баг тэгээд Монгол койнуудаа хараад мэдчихэж байгаа л тээ. Монгол койнуудаа хараад ямар юу юунд яаж алдлаа тээ. Яаж алдчихад одоо ахаад та нар энэ ахаад нэг бас нэг Монгол зүйл рүү юм оруулах гэдэг юм. PS Ultima бол яг хаа гадаадд байж болно. Тэгтээ ер нь бол их хвчлэн тэгэл монголчууд л энэ дээр хөдөө гадаадгүй амар шуурад байгаа хөдөөнийхөн орон нутгаар амар шуурад байгаа юм шиг бэлэн шүү. Тэгт болгоомжтой л байгаарэ гэж хэллээ та. Яа тэгт 30 төгрөг анх оруулж ирсэн мөнгө төр ирсэн биз дээ. Coin up. За SPC 20 мөнгө. Яг анх орж ирсэн юм дээр ирсэн байна. За эцэл анх орж ирсэн анх нөгөө нэг гарсан үнээсээ ер нь бол 2x дээр л. Бус нь бол тэгэл бүгд л доош шүү дээ. Тэгт. Яй хэцүү дээ. За за өнөөдрийнх одоо тэгээд өнөөдөр бид нар энэ төрөнд өндөрлцөхгүй. Тэгээ бүгдээрээ тэр PLC ультимаг тэгээ өөртөө сайн судлаад үзээрэй. Би бол үнэхээр нэрээ надаас сууж байгаа бол би бол лойер гэж хэлнэ. Хоёртоо дэмий авах гэж хэлнэ. Яг хоо одоо эхэнд оролцсон хүмүүст бол мөнгө өгөх бах. Сүүлд оролцсон хэдт бол одоо ороод жилийн дараа таа өөрөө мөнгө олж авч чадах уугүй юу гэдэг дээр бас л хэцүү шттэ. Сэш шинжүүртэй биш э шүүлтүүртэй хандаарай л гэж хэллээ та. За за. Өнөөдөр бид нэг өндөр өндөрлцгөө. Яг нэг цаг ярьла. Баярлаа. Баяртай.